Гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлөөс мэдээлж байна. Гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай. 6 дугаар зүйл. Гэр бүлийн хүчирхийллийн хэлбэр. 6-1. Энэ хуульд заасан дараах үйлдэлийг гэр бүлийн хүчирхийллийн хэлбэр гэж үзнэ. 6-1. Бие махбодийн хүчирхийлэл. 6-1-2. Сэтгэл санааны хүчирхийлэл. 6-1-3. Эдийн засгийн хүчирхийлэл. 6-1-4. Билгийн хүчирхийлэл. 6-2. Энэ хуулийн 3 дугаар зүйл заасан этгээд энэ хуулийн үйлчлэлд хамаарах хүний амь нас, эрүүл мэндэд гэм хор учруулсан эсвэл учруулж болзошгүй альваа үйлдэл эсвэлтгүйг бие махбодийн хүчирхийлэл гин. 6-3. Энэ хуулийн 3 дугаар зүйл заасан этгээд энэ хуулийн үйлчлэлд хамаарах хүний хүсэл зоригийн эсрэг тодорхой үйлдэл хийх, эсвэл хийхгүй байхыг албадах, үл хайхрах, үтгэх, мөрдөн мөшгөх, занал хийлэх, бусадтай харилцахыг хязгаарлах, бутаан дормжлох болон бусад хэлбрээр сэтгэл санааны шаналл үүсгэснийг сэтгэл санааны хүчирхийлэл гин. 6-4. Энэ хуулийн 3 дугаар зүйл заасан этгээд энэ хуулийн үйлчлэлд хамаарах хүний цалин хөлс, тэтгэвэр тэтгэмж, тэдгээртэй адилтгах орлого, хуваарьт болон дундын эд хөрөнгө эзэмших, ашиглах, захиран зарцуулах эрхэд халдах, орлого олох боломжийг нь хязгаарлах, шаардлагатай хэрэгцээг нь хясан боогдуулах, тижээн тэтгэхээс зайлсхийх болон бусад хэлбрээр эдийн засгийн хараат байдалд оруулсан эсвэл эд хөрөнгийн хохирол учруулсныг эдийн засгийн хүчирхийлэл гин. 6-5. Энэ хуулийн 3 дугаар зүйл заасан этгээд эргэшээлдэ байгаа байдлыг далимдуулан энэ хуулийн үйлчлэлд хамаарах хүнийг билгийн шинжтэй аливаа үйлдэлд албадахыг билгийн хүчирхийлэл гин. 6-6. Энэ зүйл заасан гэр бүлийн хүчирхийллийн хэлбэрийг нөхцөл байдлын үнэлгээ хийх, хохирогчд үйлчлэгээ үзүүлэхэд харгалзан үзнэ. За, гэр бүлийн хүчирхийллээ тэмцэх тухай хуулийн 6 дугаар зүйлд бол гэр бүлийн хүчирхийллийн хэлбэрийг бол оруулж өгсөн. За, энэ маань болохоор гэр бүлийн хүчирхийлэл маань бие махбодийн хүчирхийлэл, сэтгэл санааны хүчирхийлэл, билгийн хүчирхийлэл, эдийн засгийн хүчирхийлэл гэсэн ийм дөрвөн хэлбэртэйгээр явагддаг байгаа. За, сэтгэл санааны хүчирхийлэл гэдэг маань хүсэл зоригийн эсрэг тодорхой үйлдэл хийх, хийхгүй байхыг албадах, за, мөрдөж мөшгөх, занал хийлэх, бустай харилцагыг хязгаарлаж байгаа энэ зүйл маань бол сэтгэл санааны хүчирхийлэл бол оруулж татдаг байгаа. За, бие махбодийн хүчирхийлэл гэдэг маань тухайн гэр бүлийн хүчирхийллийн хохирогчийн амь нас, эрүүл мэндэд нь аюултай аргаар халдаж байгаа тухайн үйлдэлийг бол ойлгож байна. За, эдийн засгийн хүчирхийлэл гэдэг маань цалин хөлс, тийм ээ, орлого олох боломжийг хэсэн боогдуулах, за, ажил хөдөлмөр эрхлүүлэхгүй байх, за, мөн эдийн засгийн хамааралд оруулж байгаа энэ зүйлийг бол эдийн засгийн хүчирхийлэл гэж ойлгож байна. За, билгийн хүчирхийлэл гэдэг маань бол билгийн шинжтэй аливаа үйлдэл хийж байгаа зүйлийг бол билгийн хүчирхийлэлд оруулан татдаг. 31-р зүйл. Аюулын зэргийн үнэлгээ. 31-1. Цагдаагийн алба хаагч хохирогчийн амь нас, эрүүл мэнд, аюулгүй байдалд учирсан эсвэл учирч болох эрсдэлд аюулын зэргийн үнэлгээ хийнэ. 31-2. Цагдаагийн алба хаагч аюулын зэргийн үнэлгээг гэр бүлийн хүчирхийлэл үйлдэгдсэн эсвэл үйлдэгдсэн байж болох орчинд эсвэл хохирогчийн байгаа газарт очиж хийнэ. 31-3. Аюулын зэргийн үнэлгээ хийх журмыг хууль зүйн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн батлана. За, гэр бүлийн хүчирхийллээ тэмцэх тухай хуулийн 31-р зүйлд аюулын зэргийн үнэлгээ гэдэг зүйл байгаа. За, цагдаагийн байгууллагад гэр бүлийн хүчирхийллийн дуудлага мэдээлэл ирэхэд цагдаагийн алба хаагчны төрөнд очиж хамгийн түрүүнд аюулын зэргийн үнэлгээ гэдэг зүйлийг хийдгээ. За, тухайн аюулын зэргийн үнэлгээ манд баг дунд өндөр гэсэн 3 эрсдлийн хүчин зүйл гарна. За, дунд болон өндөр эрсдэл гарч байгаа тохиолдолд гэр бүлийн хүчирхийллийн хохирогч одоо хохирогч хүүхэд байх юм бол тусгай хамгаалалтаар ангаж нэгцгийн үйлчлэгээний төвд л хүргэж өгдөг байгаа.